За. 这是我藏下来的窝头。 Амжилт. 快吃吧。 Ажилд нь амжилт хүсье. 谢谢叔叔， Тэ. 叔叔不饿，你留着吃。这是我藏起来的，娘不知道。小叔叔，你快吃。好，叔叔收下了。熊熊乖，等下叔叔请你吃。 За. 好。 За. 癞蛤蟆打哈欠，好大的口氣，一個連自己都養 Талх байхгүй мó миний охин. Талхтай болиод идээч. 做你的春秋大夢去吧。 За өөрөө 還有你這個賠錢貨，老娘省下來的窩頭， таныг дүүрэж. 都給別人。既然不餓，那就明天別吃飯了。娘，我熊熊是你親閨女，你就這麼對她？ За за bye. 我 За bye. 孩子 Сайн яваад ирээрээ. 還是帶着那頭老牛等着餓死吧。吃肉。 Оо за. 看見沒有？這是浩兒今天抓的。 Гараа явчихдаг 就算你餓死，浩兒都餓不着。趕緊滾！哎呦，你個老東西，拿兔子嚇唬誰呢？還有你賠錢貨。 Араас нь гардаа юу хаалга зогсож штэ. 別怕，有小叔叔在，不會讓別人欺負你。可是娘會打我。 Явчаад ирсэн аа. 今晚跟小叔叔回家吃肉，有爺爺在。 Аа гутлаа зэрэгцүүл тавиарай. 爺爺， За сайн байна. 丫頭，今晚爺爺給你做好吃的。捉了兔子不曉得孝敬大好。居然帶着那個吃力不討好的賠錢貨回家吃肉。 Хийц штэ даалгавраа. Харъя. 一家子白養。 За тэтгэр шалга шалга. 行了行了， Тоогоо хийцэн, монгол хэлээ хийцэн, хятад хэлээ хийцэн. 我氣的是兔子嗎？ Тийм. 我氣的是那個死丫頭。我辛辛苦苦 Англи хэлээ хийцэн. 他倒好，藏窩頭給 За сая нэг хүн這外人 Одоо би гарч тоглолоо. 還有沒有我？ За. Гар ролик өмсөд гарна тий. Тэ. За ба. За. 我前些日子跟你說的那事兒，你打聽的怎麼樣了？ Энэ охин ус уугаарай. Авгаа. Аа ус уу. 找主家的事兒啊，你不是說鎮上的財主家 Шингэн юм сайн ууж. 問着了沒有？這 Тэ? 熊熊才5歲，是不是太小了？小什麼小？5歲正好，養2年就能幹活了。王財主 Одоо хувцаа бэлдэнэ, хувцаа бэлдэнэ. Тэгээд 聽說 улавчаа бэлдэнэ. 3兩。 Саванд ус хийж тавина. 你去，明天就去問問。 Түлхүүр авцаа авцаа. 賠錢貨送走，省得在家吃白食。也行，明天我再去問問。 HSK 再燜一會兒。 хэдэн он авсан гэдэг л миний охин. Би 300-аас 那棵人參咱們明天怎麼處理？ 174 明天一早，咱倆去他們 300 авахаас 藥鋪的劉掌櫃， 274. 他是老熟人了，Аа миний охин. 價錢公道。 Юу минь вэ? 賣了錢， Та хэд авсан бэ? А би 家裡的那些窩頭 200-аас 152. 可不是嘛。 200 авахаас 152 авсан юм уу? 我這身子骨，怕是也撐不了多久了。 Урьдчилсан шалгалт үстэй тий. 孩子，真是老天爺賞飯 Аа, сорил. Тэр нь хаана хэдий тэр сорил нь? 趁着天早， Нөгөө юун дээр байгаа юу нөгөө 動身去鎮上。 тест дээр номоор дэвтэрэн дээр 熊熊，叔叔和爺爺去 цаас өгдөг. Аа. Ааваас ирээл 你留在家裡看好門，行不行？ Аа. Нээрээ бас HSK тест гэж хайх юм биш те. 連一個蒼蠅都不讓飛進去。 За ойлголоо. Тэгвэл 要是有人來 K 欺 K 負 шалгалт 你，你就 HSK K 別硬撐着，知 За 道嗎？ би өөр нөгөө орлоо. 熊熊記住了。 HSK K K шалгалт. Аа, тэрэнд л бэлдвэл зүгээр юм биш те ер нь. Аа тэрийг早去авч.早回。 Ааха. Хэзээ. 爺爺早點回來，小叔叔早點回來。 Тэр K K шалгалт нь болохоор цаасан дээр 不是我不幫忙， харин тэр AI гэдэг чинь өөрөө чи хятадаар чи чамайг ингэж өгч 別說是30年的老參，就算是15年的老參， Ийшээ. 一時半會兒也拿不出來。 чангаар 劉掌櫃，你就再想想辦法。家父大病初愈， Үгүй би энэ юунаас хайж үзье л дээ YouTube-ээс. 大夫說了，非得用老參補元氣不可。只要能找到， За за баяртай. I love you. 心情，但這東西掌櫃的，算我張有才 За энэ нөгөө аюу тавгаа 30. Тэгээд 只要你能幫 ямар ногоо байна? Ямар хоол хийхээр Ээж ирээд хоол хий. Тийм үү? 这倒也严重了。За. Ээж маргааш ийм байсаар чи хоол хийнэ. 外头有人来卖身。 Оо, тийм үү. Аав нь хийсэн ч юм шүү дээ. Ээж чигээ хичээрээ. За. Дараа гэдгийг хичээсэн. За. Адуу чээ За. За. Дараа битүү шахуу өргөсөн үедээ бяцхан оюутан 最是规矩，хөл 多半是咱那棵老参太珍贵。 Битүү өргөс аясаараа бие оруулж нухдаг донждог. Дараа нь хэлэхэд дүрс эсгүй жаахан сиймхий байдаг. Дараа нь хулган зурган охин ангайхад идээхэн өндөг зэргийг эздэг. 是你要卖身，能 За. 让我看看吗？ Наа чи хурдан уншилт юм уу? 这参 Мэдсэн, мэдсэн. 是我亲自挖到的， Тэгээ цэцгээ харъя. 自然是他要卖。 Нэг үг 不过 байна шүү дээ. 我们 Дараа гэдгийг зараа гэж хэлсэн байна. 老人家恕罪， Би уг нь тэгж алдаж бичмээргүй л юм. 冲撞了你。 За яг 实在是家 10-аас 父病重，急需老身救命， Яа. 我这才失了分寸。 Ямар аймаар хувааж байна. 刘掌柜，您快来看看。 Нүдээ өгөөрэй. 老王头多年老交情了， Тэндээс нөгөө яачих. Дахиад нөгөө хуваачих. 刘 Хуваачихгүй хуваачих. 自然可以。 Энийг өргөс гэмтэл гэнэ. Битгий өгөрчээ гэж дуудаарай. Хятадаар юу гэдэг? Өргөс хийм. 绝对是30年以上。你们看这炉头，这纹路， За, баярлалаа. 我这辈子也没见过几回。刘掌柜能用吗？张老爷运气不错，这参别说补元气，吊命都够用。老王头，按照往常的行情，